хэллээ. Торонтогийн хөрөнгийн биржид бүртгэлтэй Эрдэнэ Ресурс Девелопмент компани 4 сая ширхэг хувьцааг тус бүрийн 640 төгрөгөөр үнэлэн Монголын хөрөнгийн биржээр дамжуулан олон нийтэд санал болгож байна. Эрдэнэ Ресурс Девелопмент компанийн зах зээлд арилжаалж байгаа нийт хувьцааныхан тоо 146 сая ширхэг юм байна. Үүнээс 4 сая ширхгийг нь биржээр арилжаалж хөрөнгийн зах зээлээс нийт 2 тэрбум 560 сая төгрөг татан төвлөрүүлэхээр төлөвлөжээ. Энэ хөрөнгийг хайгуулын өрөмдлөг, нөөцийн тооцоолол, техникийн судалгаа хийж гүйцэтгэхэд зарцуулах юм байна. Манай компани 14 жилийн турш Баян-Онгор аймгийн Шинжинст, Баян-Өндөр суманд хөрөнгө оруулж алтны ордны хайгуул хийж байна. Бид Монголд гарах хувьцаанаасаа 101 мянган ширхгийг үйл ажиллагаа явуулж байгаа Баян-Онгор аймгийн 2 сумын иргэдэд нэр зааж эзэмшүүлнэ. Үлдэх 3 сая 890 мянган ширхэг хувьцааг тогтоосон үнээр олон нийтэд санал болгох юм а. Зөвхөн давхар бүртгэл гэхээсээ илүүгээр ер нь бол Монгол улсад одоо уул уурхайн бизнес эрхэлж байгаа, эрхлэх гэж байгаа одоо хүмүүс одоо мөнгө босгох, одоо хамгийн одоо анхны капиталуудыг одоо босгох юм болцоонуудыг бас одоо байна. Одоо ингэж болох юм байна гэдгийг ер нь бол харуулж байна гэж харж байна. Монголын ашигт малтмал дээр тулгуурласан 30 орчим компани гадны хөрөнгийн биржид бүртгэлтэй байдаг. Цаашид эдгээр компаниуд давхар бүртгэл хийх боломж үүгээр нээгдэж байна. Монголын хөрөнгийн зах зээлийг олон улсын хөрөнгийн зах зээлтэй шууд холбож байгаа нэг төрлийн гүүр болж байгаа. Тэгэхээр бол та бүхэн мэднэ, Монголд үйл ажиллагаа явуулдаг дэлхийн томоохон биржүүдээр хувьцаагаа арилжаалдаг 30 орчим компани байдаг. Эдгээр компаниудын одоо анхных нь болж салхийг хагалж Эрдэнэ Ресурсынхан маань хувьцаа гаргаж байна. Магадгүй цаашлаа бид нэр 5-7 хувьцаагаа заа мөн оюутлагын одоо тодорхой зах зээлийнхэн одоо даац одоо боломжийн хүрээнд бид нар бол эхнээс нь ингээ үе шаттайгаар одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхайн компаниудын хувьцаануудыг хараараас нь гаргах энэ бэлтгэл ажлын одоо суурийг тавьж шанг татаж өгсөн энэ нөхцөлдөө би бас талархаж байгаа. Эрдэнэ Ресурс Девелопмент компани Монголд хайгуулын 4 тусгай зөвшөөрөл эзэмшдэг. Үүнээс 2 тусгай зөвшөөрлийн талбайд алт зэсийн 7 хуримтлалыг нээж илрүүлсэн байна. Энэ дундаас Баян хүндий алтан нар төслүүдэд эцсийн шатны өрөмдлөг судалгааны ажиллагаа хийж олборлолтын шат руугаа орох гэж байгаагаа мэдээлсэн. Үнэт цаасны анхдагч зах зээлийн худалдаа авах захиалгыг 6 дугаар сарын 11-нээс 14-ний хооронд хүлээ авах юм байна.